За чи анх 369 group гэд группт хамгийн анх хизээ яаж орсон түүгээ бидэртэй хуваалцаач. За. Анх болохоор юу яасан л та. Яг нэг гадагшаага аялж маялмаар амар санагддаг тийм дотоод тийм мөрөөдөлтэй байсан байхгүй. Тэгсэн чинь яг нэг өглөө ингээд 10 сарын нэг өглөө яг багш гарч ирсэн. Гэхдээ багшийн энэ гадаад үзмжийн юмнууд нь бол амар ингээд эхлээд анхаарал өртсөн. Тэгээд яг видеог ингээд дараад үзсэн чинь яг нөгөө нэг миний сонирхдаг төрлийн юмнуудыг ярьчихсан байхгүй юу. Тэгэл хамгийн гоё юм хэмэл за энэ группт ийм эрэгтэй хүмүүс ордог групп байна гэхээр багш руу чат бичүүлсэн. За ийм гоё таталцлын хуулимл одоо эрэгтэй хүн байд юм байна гэж бодож вау гэж бодчихсон ч тэр чат бичээд ийм групп байна би ормоор байна гэд орохыг хүсэж байна гэдгсэн чинь багш амар гоё юм voice явуулсан над руу. Сайн байна уу гэл амар гоё юм зөөлөн юм гоё тийм энерги хоолойны тийм өнгөн амар юм таалагдсан байхгүй. Тэгээд ингээд ийм групп байгаа гэд тайлбараа хийнгүүтээ линк явуулаад тэгээд тэр линк руу дараал тэгэл миний яг энэ гоё 369-т орох аялал маань эхэлсэн дээ. За. Маш сонирхолтой юм байна. За чи тэгвэл бодож байгаа өөрийнхөө биелсэн манифестуудаас бидэрт нэг ярьж өгөөч. За биелсэн манифестуудтай зөндөө их байгаа. Өдөр тутмын аз жаргалтай болох зүйлсүүд байна. Бас миний яг гол зориод исэн аяллууд маань одоо ингэж явж байгаа. Бас ирээдүйд явах болно. Гэхдээ хамгийн гоё зүйлүүд нь болохоор mindset бас өөрчлөгддөг гэх юм уу? Яг жишээлх юм бол нэг юу гэсэн үг. Бусад хүмүүсийг бодох биш өөр дөрөө төвлөрнө. Энэ хорвоо ертөнцийн дээр ганцхан би киноны гол дүр. Миний Matrix дотор надтай уулзсан хүмүүс юм байна. Гэт ингээ бодоод явхаар хүн ер нь бол ямар ч харилцаанаас сэтгэлээр унгаа бэлчдэг шүү дээ. Тэ бид нэр цөмөр тийм болсон тэ. Тийм байна. Одоо өдөр тутмын гой юмнууд гэх юм бол бүр ингээд 10 20 30-аараад ингээд байна. За баярлалаа. За баярлалаа.